Энэ мөнгө. Байна да. Тэр баяжж байгаа биш үү? Би амар дэлхийн чиний бодлоо гээд газрын дээтэй наслахгүй болохоор элдэв бусыг бодохгүй би хүсэхгүй. Би амар чиний заасан замаар явлаа гээд мөнгийг олохгүй олсон ч гэсэн болохгүй би өөрөө хүсэхгүй. Би амар бурхан шүтээд буурлаа авч унтах биш дээ шашин төрийг хараад хийдэг угаасаа би хүсэхгүй. Би амар тийм амар бууж өгөөд буцаад явсан чихээс дөрөв дэлэхгүй болохоор ухрахыг би хүсэхгүй. Хүн ямар миний тухай худал зүйлийг яриад явсан ч би амар тийм болох биш дээ тиймээс тоохгүй. Би ямар чи ямар байх нь хамаагүй өөр өөрсдийгөө хичээ тэгвэл peace үгүй бол rest in peace. Peace такуда мишээ харсан зүгийн тийшээ явдал дундаа унгах морь шиг байхыг хүсэх биш дээ. Хүргээд хэлсэн чүдийг даахгүй буруухай заасан ч үгүйсэ байхгүй урдаа тулсан саадыг даваад утгаас ороод дараа дагаад яв. Эй ямарчгүй байхыг илүүд үзнэ гэхдээ бүгдийг үзнэ бусдад үзэх зүйлийг хийхгүй байсан ч урдах ном шиг шахал болно баахан олон замыг бишээ ганцхан замыг чиглээд гүйх нь надад сайхан байх нь. Эй гаруй доош нь татан тэгсэн ч пакрав дээшээ зүтгэн нүхэн хатан үзэн ядан баахан лалрууд гүтгэн 20 хүнээс нэгэн дэмжин түүгээр би өөрийгөө хэмжин эзэн эцэс тойрон нэгүүлээ дэмжин үнэ. Have broken into my heart. This time I feel the blues have departed. Nothing can keep me away from this feeling. I know I am simply falling. Би амар нүдлийг тэвчээд худлыг жигшээд өндөг луугаа өөгүй шалаа гэж бас бол бүгдэд таалагдахгүй үн мэдээж. Би амар хоосон мундаг нэрийг зүүж ирэх ирээдүйд харанхуй гэрэлгүй дөртөгөө тараа шаналх нь мэдээж. Би та нар сэтгэл амар итгэл өгсөн чи эргэж надад ирдэг үг нь мэдэх болохоор явсан бол битгий ир хэзээ ч би та нар тусдаа бай бусдаар бол тусгаар ус мандаа бадрах цаг нь яг нь мөчид ирсэн зарим нь бүрэн сэрсэн химэв. Өөрөөс чинь өөр болохоор заримдаа мэдээж төөрөлдөөн өдгорхоо шаваад ирэхээр үнэнгийн эсрэг зөрөлдөөн замын нохтууд зайгаа барьсан ч үхэр мөрөлдөөн хийх хоосон магтаал төөрөлдөөн далд ухамсарт нөлөөлдөөн тэргээ мэдээд буух гэж өөртөө таарсан газараа суух гэж үнэнгээ өөрөөсөө заримдаа нуух гэж бусдаас жижигхэн хайрыг гуйх гэж харанхуйгаас гарах гэж хайсан зүйлээ бүгдээр авах гэж хулганы хавх шиг хар шидүүлжил хамгийн сүүлд нь хайрыг авах шив. Гартаа цэцгийн баглаа барьсан багтаа нэгэн хүүн гартаа гар буу барьсан гэмтэд гэдээс дахин илүү зэвүүн гадаа нартай байхад ардаг сартаа заримдаа халуун байдаг бартаг хаяа амар тулдаг чингийн зүйлийг хийх гэж удана.